Юу вэ? Яасан бэ та хоёр ч? Харсаар байтал зодуулчлаа. Хэнд? Нөгөө нэг ийм нэг хүйтэн царайд. Мөнгөний үнээр авахаараа л бүр юу ч хийж мэдэх хүмүүс зөндөө ах юм аа. Яана. Жирийн түмнээ захирч чадахгүй байж. Энэ жинхэнэ дээрэмчидтэйгээ тэмцэж чадахаа больсон юм шүү энэ төрчин. Зүгээрээ ард нандаг алцахгүй. Алцахгүй гин шүү. Чи сая алуулах чийсэн мэт дээ. Чи битгий хүн доош нэг л та. Мэ. Халуун цай авч. Үгүй чи ер нь сахал давдагсан ч юу бүр хар нүдний шил зүүсэн ч яадгийн. Тэр мүү чи ер нь төсөө нуухгүй бол тэр мүү чи ер нь яаж ч мэдэх нөхөр байлаа шүү. Ямар түгшүүртэй амьдрал гэдэг нь ийм байдаг юм бэ? Учиртай гурван толгой гэдэг жүжигч хүртэл балган гэж нэг болдроо байдаг үсттэй. Бас тоглохтойгоо. Яана. Нээрээ манай бэлгээ нийгмийн идэ байр болсон муу сайн түрүү юмнуудыг түүж бичнэ гэдсэн ингэж явж байгаа алуулчих тийм. Танай хүн ч. Манай энийг бодвол хүч тэнхээтэй бие бялдартай алцахгүй. Ээ мэдэхгүй. Үгүй нэг бодлоор төртэй ч юм шиг. Нөгөө бодлоор нь төргүй ч юм шиг. Энэ нийгэм чинь бүр нэг тийм хачин чигтээ тийм сонин нийгэм болоо хувирсан юм шүү. Би яагаад вэ? Үгүй. Чи чи өөр сэтгүүлч юугаар ярьдаг болчих. Үгүй. Тоглоом. Найз нь бүр аймар айж байна. Тэр тавьж ууж. Тэг юм. Оо наад хоёр канистраа сулалцсан нам нэг. Тэгсэн. Оо байна байна байна. Оо яг үгүй энийг нүүж суух гал хамаг юмаа боож галчаал унаа хараал сууж энэ хүүхдүүд нэг унаа олж ирнэ гээд гарсан. Тэгээл унаа хараал гадаа жаахан салхилдаг юм уу гээл гадаа салхинд сууж гин. Оо тэгэлгүй яхад ирнэ ирнэ уулзалгүй яадгийн. За сайн сууж байгаарай хөө. За. Оо ачаалах жолооч хүрээд ирэв үү? Нөгөө хүү охин хоёр маань байдгүй хүүхэ. За Дэлгэр гуай. Сайхан хаваржж байна уу? Би Бэлэгтийн багш Сумъяа байна. Йоо, заяан Дэлгэрээ тийм байж тээ хөөш. Аль ийшээ тогшоор юм. Хэрэггүй хэрэггүй. Би бас жоохон яарч юм. Цаад Бэлэгттэй чи уулзах гээд Бэлэгт байна уу? Алга миний хөө нэг унаа олж ирэхээ гарсан одоохон хүрээд ирэх байхаа. Биш Дэлгэр гуай. Цаадах чинь хичээлээ таслаад сургуулаа орхиод бүр сар гарan болж байгаа мэдсэн үү? Мэдэхээр барах уу даа, мэдэхээр барах уу. Яасан гэж юм? Хэмтэх одоо энэ хүүхд чи нэг өдөр л гэнтхэн орж ирээд би жүжигчин болохгүй сэтгүүлч болно. Бүр тэр дундаа бүр эрен сурвалжлах сэтгүүлч болно гинэ ингээл төвчгнөөд унахын тэгээ одоо тэр чинь одоо амь насанд нь халтай хэцүү юм гин л юм мэдэхгүй. Цаас шагаагаа суусан ийм л хүн болоод байна. Бүл бүтэн 4 жил төлбөрийг төлчихөөд яг төгсдгийнхөө даваан дээр одоо ингээ гарна гэсэн чинь юу гэсэн үг вэ? ээ? Дипломных нь ажил бичсэн байдаг. Бүр дипломынхын жүжигийн бүр голын гол дүрд явж ирсэн одоо хэдхэн сар дутлаа. Та ер нь хэлж ярьж өгсөж үзсэн үү? Аа? Хэлээд яг хэлээд яг та нарт ерөөсөө буруу байхгүй. Манай энэ л өөрөө. Үгүй яг одоо эний чинь би одоо 47 тайдаа гаргасан юм. Тэгээд насны бөгсөнд гарсан ингээд эний чинь бүр эрхлүүлээд өөрийнх нь зоргоор байлгасаар байгаад ингээд өөрийнхөө дураар одоо ч гэж чухам юу хийгээд байгаа жүжигчин болно гэж зүтгээд байхаар нь би энэ сургууль соёлд нь оруулж өглөө тэгээл төлбөр ялбарын төлөөл гэж байдгаараа л чардаасаар байгаа л одоо энэ сургууль нь ингээд төгсөх төхөөд ирэхээр нь хөөш учир нь болохоо байж сууж. Одоо ингээд сургууль төгсөхөд хэдхэн сар дутуу байдаг. Үгүй энэ төгсчхөөд дипломоо авчихад одоо өөрт нь л хэрэг болно доо. Аа? Та хэл сайн хэл. За мэдэхгүй байна. Унаа унших танайх ч одоо нүүдэл судлал хийх гэж байгаа юм уу? Оо харин тий энэ хотын төв рүү нэг шавар байшинд ордог юм уу гэдэл. Тэгээ одоо мэдэхгүй энэ хүүхэд миний үгэнд орохоо байсан ерөөс яг өөрийнхөө зоргоор. Уг нь чи их ухаантай. Барагтай муу хүнд буруу татагдахгүй их хэрсэн хүүхэд байгаа юм шүү дээ. Та л сайн уйлаад, бүр дуулаад, бүр сайн ятга одоо төгсгөл хэдхэн сар дутуу шүү дээ. Зөндөө л хэлсэн дээ минийхөө одоо энэ одоо тэгээд цаана нь одоо нэг улсууд хэцүү болж байгаа байх та тийм ээ. Энүүгээр та нэг цайны сүв аваад уучих. За, гялалаа минийхөө. Энэ миний нэрийн хуудас. Та шинэ хаягаа наад утсаар мэдчихээрэй заа юу. Тэгээд бэлэгтэд намайг сураад явна. Уулзах санаатай байна гээд дамжуулчих. За. Тэхүү. За. Тэгье минийхөө тэгье. Э заяа дэлгэр гэжтэй. Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Цэрэндагвын Сумъяа. Хээ базар байна. Ийм том гавьяатай хүн араас нь хөөцөлдөөд явж байгаа юм. Миний хүү уг нь муу хүүхэд биш л юмсан. Яаж Ашгүй байна. За одоо унаа буцан дээр чи дуугүй л. Унаа буцан дээр нүүчих өгч. Яасан? Аа. Чи нүүлгэх дургүй байгаагүй билүү? Юу болсон? Яг вэ тэр. Яасан? Хашаагаа түрээслэх хүн олдсон уу? Үгүй олоогүй. Тэгэхээр ямар би хашаатай хашаагүй ёор хамаал унаа буцан дээр явчих. За. Цаад хоёр хүүхэд чинь эрэг энэ нөгөө түрээсийн дутуу. За яшгаа. Юу би хашаатай хашаагүй хамаагүй. За тэг юм нэнийгээ чи наад хүүхдүүдийн өмнөд хэрэг. Яаж одоо ердөө яв. За болоогүй хүүхдүүд эрэг би бас жолоочид хүрээд ирнэ нэг аяга хоол хийцэн. Чи ор дот ор. Хоол моол. Ор. Чи ер нь намайг юм тэгээ. Хүүе, за сайн уу? За, би ер нь таныг хүлээж байлаа. Аа за. За, ингээд таны нэр чи одоо хэн гэдэг билээ? Аа, юу шүй мэн ши. Аа, шүү шүү жаан уу? Чи битгий хүн доромжлоо. Би ингээл тогтоочих л дөө. Шүй мэн ши. Үгүй би одоо ганцхан тэг хятад нэрийг л тийм л байдгийн гэж бодсон шүү дээ. Энийгээр тогтоочихвол болохгүй юу? Цаас. За, байж бол цаас гэлээ нөхөө. За май. Оо май. Шүй мэн. Шүй мэн ши. Шүй мэн. Тэгэхээр Монгол бичиг үгүй монголч бичтэй. Орос бичиг бас хэдийн завандаа сурчдаг золиг бай. Аа чи битгий хүн золигоо хараагаад бай. Би тийм тэнэг хүн биш шүү хөө. Хүй өрөө. Хөө бас орос хэл мэддэг байх нэ. Би орос үсэг байтугай. Яг үнэндээ бол танай монгол хэлний 20% нь орос. 10% нь манай хятад хэл байна шүү. Танай монгол хэлэнд ус цасаа хүн шүү. Аа. За. За. Тэр яах вэ? Нөгөө мөнгө авчирсан уу? Энд. 450 сая зоос байна шүү. Бол нэрээ. Бага мөнгө биш шүү. За тэгвэл намайг хийнэ. Чи тэр бичих цаас бүгдийг бэлдсэн байгаа. Ингэн байх ч гэж би бодоод байсан. Энэ бол манай дэлгүүрийн гэрчилгээ байна. Энэ үү? Тэ. Энэ тамга тэмдэг нь энэ байна. Мэдэж гэнэ үү? За энэ дээр тавьчих. За. Аа танай хүн үзсэн бол энэ дээр тавьчих. За энэ бол одоо манай тусгай зөвшөөрөл хоёр тамгатай энэ хараа. Энэ хоёр тамгатай байгаа биз? Энэ ариун цэврийн одоо бичиг одоо ариун цэврээс өгсөн бичиг байна. Баяа сана. Тэ. Ариун цэврээс өгсөн. За энэ бол одоо татварын газрын тооцоо сар сараар ингээд бүр хүснэгт гаргаад ингээд бичсэн тамга байна. Мэдэж гэнэ үү? Энэ сарынхыг танайх төлнө. Аа худалдаж яв. Аа юу хай гэж. Тэгэж ярихгүй шүү. За энэ бол одоо торгуул байсан. Бас торгуул. Биш ээ биш торгуул биш. Тогны мөнгө гэж торгуул гэж утсаа биш. Тийм байх. Тэгэлгүй яах вэ? За энэ энд байна. Бас би бас бүгдийг яана. Энэ сар сараас нөгөө бүх тооцоонууд ингээд бүр ингээд үдчихсэн байгаа мэдэж гэнэ үү? Үдчихсэн байгаа. 8 төс тас авсан өгсөндөө өлзийтэй болтугай. За за. За тиймэрхүү бол байна даа. Аа, хуучин танилуд. За сайн уу? Сайн сайн. За юу авах вэ? Сүү авъя. Аа, сүү авъя гэлэгнэ. За хэдийг авах юм? Хоёрыг. Хоёрыг үү? За маа. Хоёр сүү. За. За энэ дээр тавьчихнаа ингээд тавьчих. За өөр юу авах вэ? Хоёр зарим. Аа, хоёр заримгүй. За болио. За ашиг болчих. Болчихъё. Болъё болъё. Хөө ингэж мөнгөө хэмнэ гэдэг чинь сайн явдал миний хүүхдүүд. Та бодоод өгч. Оо, одоо болцсон юм уу? Тийм болцсон болцсон. За за. За хүлээж байгаа хоёр сүү гэдэг ба. Гिचхэн баншин баншин. За 7500 юу 7000 уучлаарай 9562 болж байна. За. Хөө. Эндээс авчих та. Үгүй та хоёр чинь бүр өдөр бүхэн 30 мянгатай явдаг болжээ аа. Тааш. Мөнгөний өнгө их өнгөтэй байсан юм аа. Ер нь энэ хаантай мөнгийг хаана ингэж тараагаад байна ах та нууц биш бол хэлчихгүй. Бид хоёр ажил хийж байгаа. Өө тийм үү? Болж биш дээ. Ингэж амьдрах ёстой. Зөв. За за. Хариултанд нь хааны зайрмаг авч. Нэг зайрмаг. Тэгээ. За. Зөв шүү. За. За. Яаж. Ерөөсөө энэ хэдийг та өгч. Мэдэв. Ахынх нь хэшиг байгаа юм аа. Хай. Яаж вэ? Яаж болно? Чи зүгээр өгнө. Би төсвөрнө. Тэгж болохгүй. Юу болохгүй гэж. Э чи одоо миний дэлгүүр. Би одоо босс би мэдчихв. Миний ах. Хай. Чи одоо босс биш аа. Би босс байна. За ашиг. Мөнгө Хоёр төлөө. Монгол ашиг бид хоёр ерөөсөө Монгол дэлгүүрээс очиод юм авч. Та дэлгүүрээ зарж байгаа юм уу? Харин тийм ээ. Үгүй дээ та ядаж Монгол хүнд зарахгүй дээ. Хүүхдүүд минь. Тэр хагас тэрбумын мөнгөтэй монгол хүн чинь ховор байна шүү дээ. За яг байдг юм аа. Байдг юм аа гэхэд тэр төрөөс төрсөн тэрбум тугууд. Тэд чинь миний энэ амбар ер нь тоохгүй да. Тэр Америкт чинь одоо хаус, Англи чинь кофе гэж ёстой солиорч өгнө шүү дээ. Харин энэ хятад түнш бол сайн ажиллана шүү. Ёстой сайн ажилладаг болсон юм. Наадах чинь чухал сэдэв байна шүү. Тийм үү? Сэдэв? Хай. Чи бас юм бичнэ. Би чинь их хөлөө заргачаа шүү. Санаа зоволтгүй. Зөв заргагдаж зөв дуугарнаа дүү. За. Юу? Тэр яах вэ? Ахынх нь харин виз хурдан гарсан шүү. Ахтны юмар өөр хүүхэд. Хамаатан садан гэж байх биш. Ястаа нэг хорвоогоор нэг 20 дэнж хэдэн төгрөгөө өрнө дээ. <laughs> Хэдэн төгрөгөө өрнө гэснээс залуус юу байх вэ? Хөнжлөөрөө дүүрэн хөх Монголтой. Гэрээрээ дүүрэн гэгээ Монголтой болоорой. Ахыг нь хишгэ. Ма энийг ав. Энийг ав. Ээждээ банш хийж өг мэдэв. Зүгээр дээ зүгээр. Бид хоёр үрийн зулаа үнэрлэх болоогүй. Юу байдгийн бэ, тэр шиг амархан юм юу байдгийн. Тэр чинь юу болоо?